За, улсын дээд шүүхэд бүртгэлтэй 37 улс төрийн нам 12 сарын 31-ээс өмнө намын их хурлаа хийж дүрмийн өөрчлөлтөө ирүүлэх ёстой. Өнөөдрийн байдлаар улсын дээд шүүхт нэг л нам дүрмийн өөрчлөлтөө бүртгүүлсэн байна. Энэ талаарх мэдээллийн дэлгэрэнгүйг зочны цагаар сэтгүүлч Алтанхуяг хүргэнэ. За, тэгэхээр баярлалаа. Оройн мэнд хүргэе үзэгчид ээ. Танд оройн мэнд хүргэе. Тэгэхээр улс төрийн намын тухай хуулийн дагаж мөрдөх журмын тухай хуулиар энэ оны 12 дугаар сарын 31-ний дотор улсын дээд шүүхэд бүртгэлтэй намууд бол одоо өөрсдийнхөө намын их хурлыг хийгээд дүрмийн өөрчлөлтүүдээ улсын дээд шүүхэд одоо ирүүлэх ёстой. Одоогоор ер нь хэдэн нам улсын дээд шүүхэд одоо бүртгэлээ ирүүлээд байгаа вэ? Энэ талаар мэдээлэл хүргээч. За, улсын дээд шүүхэд одоо улс төрийн намуудаас 37 улс төрийн нам бүртгэлтэй байгаа улсын дээд шүүхэд. За, эндээс одоо 16 нам улсын дээд шүүхэд дүрмийн өөрчлөлтөө бүртгүүлэхээр ирүүлж байна. За, эдгээрээс одоо дийлэнх нь эргэж буцаж байна. Дүрмийн өөрчлөлт хуулийн шаардлага хангахгүйгээс бас буцаж байна. За, нэгээс 5 хүртэл удаа буцсан улс төрийн нам ч гэсэн байгаа. Дүрмийн өөрчлөлтөө ирүүлсэн намуудад бол одоо улсын дээд шүүхээс ямар ямар хяналт тавиад ямар ямар хууль зүйн туслалцаа үзүүлсэний үндсэн дээр бол одоо тухайн намын өөрчлөлтийг бүртгэсэн гэж үздэг. Энэ талаар хуулийн процесс талаас нь тайлбарлаж өгвөл. За, улс төрийн намын тухай хуулинд заснаар улсын дээд шүүх улс төрийн намын бүртгэл хөтлөх журмаа шинэчлэн баталсан энэ журам мөрдөж ажилладаг. За, энэ хууль болон журамд зааснаар улс төрийн намын одоо дүрмийн өөрчлөлтийг улсын дээд шүүх хүлээж аваад одоо бүртгэлийн алба анхан шатны бүрдүүлэлтийг үзэж шалгаад тэгээд аль нэгэн танхимд хуваарилагдана. Тухайн танхим бол одоо хуулинд заасан шаардлага дүрмэнд бүрэн дүүрэн тусч үгүй юу гэдгийг шалгаад, хэрвээ одоо алдаа зөрчил байна гэж үзвэл буцаана. За, энэ агуулгын хувьд бол одоо бас нийт шүүгчийн хуралдаанаар хэлэлцүүлэх боломжтой гэж үзвэл нийт шүүгчийн хуралдаанаар хэлэлцүүлээд тэгээд дүрмийг одоо бүртгэх үгүй юу гэдэг асуудлыг шийдвэрлэдэг байна. Тэгэхээр та сая хэллээ шүү дээ, нэг нам одоо 4-5 удаа буцах тохиолдол гардаг гэсэн. Ерөнхийдөө бол яг одоо тухайн намуудын зүгээс яг дүрмийн өөрчлөлтөө бүртгүүлэхдээ яг ямар алдааг гол түлхүү гаргаад идэм бэ? За, намуудын хувьд дүрмэндээ одоо хуулинд тусгахаар заасан тодорхой зүйлүүд байгаа. Ялангуяа одоо намын даргын асуудал, намын даргыг сонгох, чөлөөлөх, хохирруулахтай холбоотой асуудлууд байна. За, мөн намын одоо бүтцийн байгууллагууд байдаг. Намын эрх барих дээд байгууллага, гүйцэтгэх дээд байгууллага, хяналтын байгууллага, төлөөллийн төв байгууллага гэдэг энэ байгууллагуудынхаа эрх хэмжээг заахаас гадна энэ бүтэц бүрэлдэхүүний асуудал их чухал байгаа. За, хуулинд бол энэ эдгээр байгууллагуудын бүтэц бүрэлдэхүүнийг одоо хуулийн 12-ын 7-д яг одоо намын одоо дээд байгууллагынх нь бүрэн эрхийн асуудал аа гэдэг ингээд заасан байхад энийг дүрмэн дээрээ төлөөллийн төв байгууллагаар руугаа шилжүүлэн заадаг ч юм уу, эсвэл одоо нөхөн бүрдүүлэлтийг нь одоо төлөөллийн төв байгууллага руугаа шилжүүлэн заах ч юм уу, энэ одоо алдаа зөрчлийг бас нийтлэг гарч байна. За, мөн намын санхүүжилтийг хуваарилахтай холбоотой зохицуулалтыг заавал одоо дүрэм зааж өгнө гэдээ ингээ хуулинд заасан байтал нам энэ дээрээ ямар нэгэн зохицуулалтыг хийхгүй бүрхэг орхигдуулах одоо алдаа бол нэлээн их түгээмэл гарч ийн л да. За, мөн одоо намын гишүүнчлэл дээр ихэвчлэн одоо гишүүнийг түдгэлзүүлэхтэй холбоотой гишүүн элсүүлэх журмууд дээрээ бас дүрмэнд заана гэж байж байдаг. А гэтэл одоо намын гишүүнийг түдгэлзүүлэхэд одоо хугацааг нь заахгүй хэн ямар субъект нь тийм ээ одоо намын аль байгууллагаасаа энэ асуудлыг шийдвэрлэх юм бэ гэдгийг дутуу заах ч юм уу. Тэгээ энэ бүхэн яагаад одоо хуулинд заавал зохицуулахаар заачаад байгаа юм гэхээр энэ эргээд нам дээр маргаан үүсвэл нам одоо дүрмээрээ хуулиараа дотооддоо үүнийгээ шийдвэрлэх бололцоогүй болчих гээд байгаа юм. А энэ бололцоогүй болох юм бол шүүхэд хандна. За, шүүхэд хандлаа гэж шүүх бас шийдвэрлэх бололцоогүй болно. Яагаад гэвэл улс төрийн намын тухай хуулинд болохоор тодорхой энэ харилцаануудыг дүрмээр зохицуулна гэд заасан, хуулиндаа ямар нэгэн зохицуулалт байхгүй. Одоо компани тухай хуулинд тэгэхэд жишээлбэл одоо намын дүрмэнд заагаагүй бол хуулиар зохицуулсны дагуу шийдвэрлэнэ гэж байж байгаа шүү дээ. А гэтэл энэ улс төрийн намын тухай хуулинд бол хуулинд нь тэр зохицуулалт нь байхгүй учраас дүрмээр зохицуулахаас өөр аргагүй. Ийм учраас улсын дээд шүүхээс яг энэ шалгууруудыг хатуу баримталж байгаа. Тэгэхээр улсын дээд шүүхээс болоод одоо тухайн намуудыг номуудын дүрмийн өөрчлөлтийг хүлээж авахдаа ер нь намуудад хууль эрх зүйн туслалцааг хэрхэн үзүүлж ажилладаг юм бэ? Мэдээж бас намуудын тал дээр бол хууль эрх зүйн тал дээр бас алдаа гаргах тохиолдол бас цөөнгүй байдаг байх. Тэгээ хуулийг ойлгож зөв хэрэглэнэ гэдэг бол өөрөө бас яригтай л да. Тийм учраас улсын дээд шүүхийн хувьд бол эцсийн шийдвэрийг нийт шүүгчийн хурлаар гарч байгаа шүү дээ. А гэхдээ танхим болон манай тамгын газраас энэ дээр. Бас мэдээллүүдийг өгөх, хэлэлцүүлэг хийх бас хэд хэд удаагийн ажлуудыг зохион байгуулсан сонгуулийн ерөнхий хороотой хамтран. За намууд бол энэ дээр бол нэг 50-60% нь бас эрстэйгээр оролцож ирдэг. Тэгээд энэ уулзалт хэлэлцүүлгүүдээр бас энэ хуулийн заалтанд ойлгомжгүй байгаа ч юм уу, дүрмэндээ одоо яаж тусах эвээ болохгүй байгаа энэ асуудал дээр бол бас зөвлөгөө мэдээллүүдийг авах яг энэ уулзалт хурлын үеэр. А түүнээс биш одоо энэ дүрмэндээ ингэж заагаад ирээ гэж тодорхой чиглэл өгөх боломжгүй. Яагаад гэвэл тэр тухайн намын дотоод асуудалд бас улсын дээд шүүгч бай хөндлөнгөөс бас оролцох боломжгүй. Намын их хурлаараа намын дүрмийг баталдаг учраас энэ дүрмээ хуулинд нийцүүлэх л шаардлага тавьж байгаа. Тэгэхээр одоо 12 дугаар сарын 31 гэхээр өнөөдөр бол ерөнхийдөө 20 хүрэхгүй хоног бараг үлдэж штэ. Тэгэхээр үлдсэн 10 гаруй намуудын хувьд бол одоо энэ хугацаанд амжих боломжтой юу? Энэ тал дээр ер нь амжихгүй тохиолдолд яах вэ? За, хугацаанд амжих асуудал байгаа. Нэг жилийн хугацаанд ингээд бүх намууд маань ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар улсын дээд шүүхэд бүртгэлтэй 37 намаас 16 нам бас дүрмээ эрүүлж бүртгүүлэх тал дээр идэвхтэй хамтар ажиллаж байгаа гэж би хэлсэн, тийм ээ. Тэгэхээр энэ одоо 12 сарын 31 гэдэг хугацаа бол төгсөж байна. Энэ хугацаанд бас хурлаа зарласан намууд байна. За, энд ирсэн бүртгүүлэхээр ирүүлсэн байгаа намын дүрмүүд маань бас түрүүчээсээ бүртгэгдэж байна. Өнөөдөр иргэний оролцооны нам нэгдсэн нам нэг нам одоо бүртгэгдсэн байж байгаа. За. Тэгэхээр хуулийн хугацаанд багтаж дүрмийн өөрчлөлтөө ирүүлээгүй бол тухайн намын хувь заяа ер нь цаашид хэрэг вэ? Энэ тал дээр ер нь хууль эрх зүйн ямар зохицуулалт байгаа вэ? Хуулинд өөрөө энэ заалт маань үүрэг хүлээлгэгдсэн заалт байгаа. Намууд 12 сарын 31-ний дотор улсын дээд шүүхэд дүрмээ одоо бүртгүүлэхээр ирүүлсэн байна гэдэг маань бол хугацаа заагаад үүрэг хүлээлгээд өгсөн заалт байгаа. За, энэ бол өөрөө дүрэм гэдэг маань өөрөө хуулийн одоо зохицуулалтаа тэнцвэрц одоо зохицуулалтуудыг тэр тухайн намынхаа хувьд одоо хууль шиг мөрдөгдөх ийм одоо эрх зүйн баримт бичиг байгаа учраас энэ дүрмийнхээ өөрчлөлтийг хийх бол үүрэгтэй. За, энэ үүрэг зөрчигдөхөд хуулинд бол тухайлан заасан одоо байхгүй ч гэсэн тухайн намын төлөвшил хөгжилтөд бас их одоо үр дагавартай. Дараа дараагийн сонгуульд оролцох намын гишүүдийн итгэл үнэмшил, тухайн намын нэр хүнд, нам өөрөө улс төрийн үйл ажиллагаанд одоо идэвхтэй оролцдог, төрийн эрх барих үйл ажиллагаанд оролцдог, тийм ээ, үндсэн хуулиар үлээсэн тодорхой одоо иргэдийн эвлэлдэн нэгдэх эрх ардчиллын баталгаа болж байгаа институт учраас энэ намууд маань энэ дээр бас хариуцлагатай хандж байгаа. За, тэгэхээр өнөөдөр хүрэлцэн ирж ярилцсан танд баярлалаа. Аа манай зочны цаг үүгээр өндөрлөж байна..